За сайн байцгаана уу, Өвшөөгийн подкаст эхэлж байна. За энэ удаа би Porsche улсад суугаа. За манай Porsche-ийн төлөөлөгч тулгаатайгаа холбогдоод байна. За тулгаа орой минь түргийа. Сонь сайхан юу? За орой минь төвшөө. За сонь сайхан юу байна? Ажлын дараа сты гоё юм. Энд их мандатай л байна да. Бүр 3 метрийн цаана харагдах бол манд донд байна. Оо за. Тэг ажлын дараа ч дандаа л гоё байдаг болохоор. Гай үчи өнгөрөөж байна. За. Өөртөө сэний чи мэндих үгүй. За, баярлалаа. За, өнөөдөр хоёлаа өмнөх подкастуудаар хоёлоо бас нэлээ орсон тий. За, тэгээ дээрээс нь бас Төвшөөгийн подкастыг алгасахгүй сонсдог усуд маань ер нь тулгаа гэж хин, тулгаа гэдэг залуу ер нь юу хийдэг, ямар бодлоготой юм гэдгийг бол бас өмнөх подкастуудаар мэдэж авсан байхаа гэж бодож байна. А тэгээ би бас өнөөдөр бас тулгаатай бас өнөөдөр манай Монгол улс тэр дундаа Улаанбаатар хотод жинхэнэ өрнж буй нийгмийн байдлаар энэ сэдвэр бас нэг тулгаатайгаа ярилцаж үзье. Энэ тал дээр юу манай тулгаа маань юу бодож явдгийн бол тэр дундаа пост байгаа. Пост юу нэг дийлэнх нь бол оюутан залуучууд бас төлөвлөх байгаа шүү дээ, тий? Тий, монголчуудын хувьд бол тийм дээ. Тэгэхээр энэ Монгол оюутан залуучууд маань энэ тал дээр юу ямар бодолтой байна уу? Ийм талаар мэдээлэл авах гэсэн юм аа. Яг бүх хүмүүсийн өмнөөс ярьж чадахгүй л дээ, тийм ээ тийм шүү. Гэхдээ өөрийнхөө бодлыг өөрөө анзаарсныг бол альж чадхаараа хэлхийг л бодъё. За. Тэгээ. Аа, асуултныхаа яг ер нь ерөнхий бодолтой байна гэдэг нь чи юу илүү нарийн асууж ийн гэсэн үг вэ? За, одоо ерөнхийдөө бол хамгийн чухал юм маань юу вэ гэхээр Улаанбаатар хот, за тэр дундаа гадаад байгаа монголчууд ч гэсэн ер нь бол бухимдалтай байна шүү дээ. Тийм. За бухимдж байгаа асуудал бүрмэлтэй. За тэр бухимдж байгаа асуудал нь юун дээр байна вэ гэхээр нөгөө л нэг нөгөө бидний сонгож гаргасан улс төрчдийн маань тий бидэрт мэдэгдэлгүйгээр ууж идсэн асуудал, мөнгө төгрөг цааш нь нааш нь говчулсан асуудал. За тэр говчулсан мөнгөө хэд угааж бидрээр өшөө илүү их тэр мөнгөийг хэд нугалж өөртөө ашигтайгаар эргүүлсэн асуудал гих мэтчлэн. Ийм юмнууд дээр хүмүүс маш бухимдж байна. За дээрэс нь бол одоо энэ олон жил болсон энэ муухай одоо тий энэ зүйл маань энэ улс төрийн энэ муухай зүйл маань одоо бол эд одоо яг цэгцрэх шат руугаа эхэлж гинөө гэж хараад байна миний. Тэгэхээр энэ тал дээр чи нэг өөрийнхөө ихлэ байр суурийг хэлээч. Юу гэж бодож байна? Айлгомжтой. Айгүй олон нэг зэрэг гарсан болохоор альнаас эхлэх юм гэдэг. Гэхдээ нэг зүйлээс эхэллээ гэхлээ тийм ээ. Яагаад гэвэл сонсож байгаа хамгийн эхэлж байгаа үйлдэл би юунаас хэлмээр вэ гэхээр хамгийн чухал нэг юм нь бид нар ч одоо сонгуулийн зарчмаар явж байгаа шүү дээ тийм ээ. Сонгуулийн зарчмаар гаргаж явж байгаа бидний сонгосон хүмүүс шүү дээ нэг талаас нь бидний одоо талийн цосгал гэсэн үг тийм ээ. Тэгэнгүүт энэ дээр нэг юмыг би яг өөрөө бүр хатуу бодлоо хэлмээр санагдлаа. Маш хатуу бодлоо. Яг би энийг бол яг л ингэж боддог. Тэгээд ингэж бодсаарч байх бол өмнө ч ингэж боддог байсан. Юу вэ гэхээр сонгуулийг болохоор ингэдэг байгаа байхгүй юу? Та нар сонгосон юм чинь энэ хүмүүс ингэх нь баг одоо асуудал биш. Эрдэн хэвийн үзэгдэл чинь шиг. Тийм ээ. Бид нар сонгочлаа гэж бодсон шүү дээ, тийм ээ. А би бол энийг ард түмэн болон сонгогчд бас миний буруу биш гэж бодож байна. Бүр 100% буруу биш. Энийг зөвхөн хийсэн хүмүүс өөрсдийнх нь л буруу. Тэгэхээр өөрсдийнх нь хариуцлага хүлээх хэрэгтэй. Ард түмэнд ямар ч хамаагүй. Учиг нь аюул ингээд хэлбэрлэлчлээ. Биднэрт нэг 5 сонголт өглөө гэж бодсон шүү дээ, тийм сонголт дээр. Тавлангийг нь алинд сонгосон гэсэн биднэрт яг л ижилхэн байх байсан. Өөрөөр л 5 аягтай ус өгчөөд тавлаа хоосон байхад өөчөд сонгосон хоосныг нь сонгосон гэж хэлэхэд сонгосон хүний буруу мөн үү? Тавлаа хоосон байсан юм бол буруу биш шүү дээ. Тий. Өөчөд сонгож байгаа юм чи өөрөө л хоосон савл сонгосон шүү дээ гэж болохгүй зү дээ, тийм ээ. Бүр анхнаасаа л сонгуул нь багдгүй бид нар хамгийн дөмгүүдийн сонгоод байгаа нь энэ ч юм биш үү? А тэгэхээр ард хүн бол буруу биш. Сонгогдсон хүн хоосон байсных нь буруу гэж бодож байна. За тэгвэл одоо тэр байна уу? Байна. За тэр сонгосон усуд маань за одоо нэгд ил боллоо шүү дээ, тий? Одоо бидрээс дөнгөж одоо тэр бол эхнийх нь гээд байгаа шүү дээ. Тэр жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас бол мөнгө идчихжээ. За тэгээ энэ байдал нь ингээд бүр хитэн тэр бумаар нь идчихжээ гэд. Энэ байдал дээр юу ч яг юу бодож чинь?
энэ байдал дээр хамгийн гол нь би яг за бүр тодруулаад асууя. Итэр ингээ зүгээр уучлалт гуйгаад мөнгөө төлөөд төлөөд тэгэл арт өмнөөс нэг уучлалт гуйсан болол мөнгөө төлөөд ингээд магадгүй ингээ цааш үргэлжлүүлээ ажиллах хийх гэж байгаа юм шиг нэг тиймэрхүү байдал үүсэх гэдэг шүү дээ. Энэ яг чиний бодлоор зөв юм уу? Тэ? Өөрийнхөө ихлэ бодлыг чиний бодлыг сонсмоор. Бүр яг бодлоо яриад байвал их л гонгтой юм яриад очив. Одоо тэгээд нэг л бодол асуусан чинь яриад явъя даа тийм. Өнөөдөр тэгтээ аль болохоор богинох нь заяа. Дээрээс нь хоёрт нь аль болох сонирхолтой байлаа яриад. Гордоос угаасаа асуудал ийм хүнд байгаа юм чинь хүн болгоны хүнд хэцүү мэдчихэж байгаа юм чинь тэрийг дахин давтахгүй зүгээр хойлоо аль болох өөрийг талаас нь харах гэж үзсэн тийм ээ. А тэгтээ бодлын хувьд бол энэ бол үнэхээр муухай зүйл болсон л гэж бодож байна. А хоёр дахьт нь солонгос явж байгаа залуучууд одоо би ч гэсэн энд ажил хийгээл ажлын дараа ингээл ядаал байж байгаа. Одоо яг гадаадад амьдарч байгаа хүний амьдрал бол аюу хэцүү шүү дээ. Ер нь бол чи мэдж байгаа шүү дээ тийм ээ. Одоо уг нь бол хүн миний бодлоор бол хүн жарах гэж төрсэн байлтай гэж бодоход. Одоо бол ер нь ажиллах гэж төрсэн гэсэн юмдаа эвлэрхээс өөр аргагүй байдал төрчээд л явж шүү дээ. Бараг ажил олдож байгаа нь юм тэр жарах гэдэр гэдэг юм хойш нь тавьчаад ерөөсөл ажил олдож байгаа нь хэн болоод тэгээд одоо бидний нөгөө перспектив буюу одоо амьдрийг үзэх үзэл нь тэгж шилжчихсэн явж шүү дээ. Бүр ингээд муухайгаар ч юм уу хэлэх юм бол бүх гадаад байгаа тэр 250 мянган залуучууд ер нь эндээс болж л гадаад тэгэл зөриал тэнд нэг илүү мөнгө авах гал ингээд явж байгаа бахал гэж бодож байна. Энд чи хэдэн хувийн татвар төлдөг гэдэг мэдэн шүү дээ тийм ээ. Яг ингээд ажиллаж байгаа юм шиг боловч яг ихэнх юунд нөгөө салангаас нь ирэхээс нь өмнө аль хэдийн баг 3/1 нь бол дор хаяж явна. Тэгэл нийгмийн даатгал, ашигын татвар гэж ер нь бол 50-54% нь бол шууд буцаалт турд булсаргаа явчихж байгаа шүү дээ. Тэгэл үлдсэн юмар нь бид нар нэг байрныхаа мөнгийг өгөхөд цаана нь хоолны мөнгө үлдэлтэйгээ өгөөтэй л биш шүү дээ. Өөрөөр байрны мөнгө гэдэг чинь тухайн орнолгоо л буцаад өгчихөж байгаа. Бид нэр ажиллаж байгаа бол нийт цалинха 75% газар дээрээ тухайн сар дээрээ паг гал алдчихж шүү дээ. Өөрөөр бидний хөдөлмөрөөр юм уу бидний хийж бүтээх гэсэн хүсэл маань те 75% нь тухайн орондоо. Гэхдээ яг бидний таасан бидэрт бол наалдчих байгаа юм л да тийм ээ. Орчин гайгүй байна гэж үзэж байна. Ажлын ажиллах орчин тэнд хэрэглэж байгаа хэрэглөрүүд өөрөө хүний хөгжих боломжоо дагаж байгаа учраас гой байгаа юм шиг харагдчихж байгаа юм жолооч. Яг гадаад байгаа хүмүүс ойл нэг миний өмнөх подкастн дээр хэлж ирсэн шүү дээ тий. Хүн аль болох сайн талаа гадаадд илэрхийлэхийг хүсдэг гэж гэлээ. Яг ингээл хатаа яриад ингээд яриад эхлэх юм бол хэцүү болчихж байгаа байхгүй. Хамаг хүч хөдлөмөр бүх юм аа бид нар аль болох чад ойрхоо байгаа ертөнцийн сайн талыг нь харах гэж хичээж байгаа ч гэсэн эндээ сайн байж болох байсан үгүй болох байсан гэж харж байгаа. Тэр ийм хэцүү болохоор би бүр нөгөө ямар хэцүү өнөө гэд хэлэхээр давтаж жилч чадахгүй бүр хоолоноос үх харахгүй. Дүгээр харамсалтай л байна даа төшө. За. Тэгээ харамсалтай л байна. Ишээ гоё гэж болох байсан гэдэг нэг алдагдсан боломжийн төлөө бас. Тэгэхэд сайн сайхан болох байх, маш удахгүй болох байх гэдэгт бол үнэхээр итгэлтэй байна. Тэр хоёлаа ярьж байгаа ч гэсэн хоёлаа угаасаа итгэлтэй байгаагаар ярьжсэн шүү дээ. За тэгвэл одоо бас нэг сонирч юм уу, сонирхолтой ч юм уу нэг асуулт асууя. За манай толгой бол пошта бол бас амьдралынхаа бас тодорхой хэмжээ хугацааг бол пошид зориулсан, пошид амьдрсан. Тэгэхээр бол бас пошийн нийгэм энэ улс төрийн байдлыг бол ч бас тодорхой хэмжээний өөрийнхөө ёстой л нөгөө шанагныхаа хэмжээгээр бол харсан, үзсэн, ойлгож байгаа тий. Хэрвээ пошийн засгийн газарт ч гэдэм юм уу пошийн улс төрийн албаныхаа хэрвээ яг ингээд янз бүрийн мөнгө ингээд нууцаар ийдсэн ч гэдэм юм өөртөө ашигласан байх нь арт өмнө мэдэгдүүл Пошийн засгийн газар энэ дээр ямар оо чиний бодлоор ямар хариуцлага авах бол Пошийн арт түмэн яаж хүлээж авах чи энийг нэг өөрө төсөөлч нэг хэлээч. Тий төсөөлөд жоох байхгүй энэ дээр бол бүр тайлбарлах хэрэг байхгүй маш тодорхой энэ дээр маш тодорхой ерөөсөө л угаасаа улс төрийн тавцангаас бүрэн арчигдэн. За гэтте яг энэ ертөнцөөр бол би бүр ингэж хэлэхэд одоо энийг Пошид чинь үү Монгол чинь үү ер нь л бол улс төрч гэдэг хүн чиг нэрэ болж явах хэрэгтэй шүү дээ. Тийм учраас би бол одоо хүссэн үсээг арчигдах байх гэж бодож байна. Энэ бол Монгол Пошид нэг их ялгаа байхгүй.
Юу болов Porsche бол шууд тэр одоо мэдгдсэн тэр цагаас нь эхлээл альбом тушаалаас нь буулгаад хуулийн хариуцлагыг нь хүлээгээд Porsche-д бол яг иймэрхүү байдлаар бол ингээд улс төрийн карьерч гэдэг юм уу, улс төрийн тэр юу замнал нь ингээд дуусгаж байгаа аль бий өсөр. А Монгол болохоор алж үлдээд хугацааг нь ингээд дуустал нь идэвхлэх гээд л байгаад байна шүү дээ тэнд тий. Гээд яваад Porsche-д бол ерөөсөө шууд нөгөө өөрөө угаасаа нам нь одоо хэрвээ энэ хүмүүсийнхээ а уус ойлгомжтой асуудал болчихж байгаа юм л да. Энэ хүмүүсийн авч үлдэх юм бол нам нь бүр улс төрийн тавцангаас арчигч. Нам өөрөө тэр чигтэй тий. Бүр өөр оролцсон байсан ч хамаагүй. Одоо нам нь баг оролцсон байсан ч хамаагүй нөгөө хүмүүсээ цэвэрлэхээс өөр аргагүй байдлыг хийчихэж байгаа байхгүй. Үгүй бол эсрэг намдаа бүр 100% ялагдчих байхгүй. Бүр яах ч аргагүй шүү дээ. Өөрөөр гинт хэрэг хийдсэн байх юм бол тэр үнийг дэ хариуцлага тооцохгүй л бол угаса дараагийн асуудал ойлгомжтой учраас бүрөөсөө эрт ороогүй байдлыг өндөрчин. А зүгээр Porsche харьцуулахад бол одоо дэлхийн бос орнуудтай харьцуулахад Монгол муу юм шиг харагдаж байгаа ч тийм улс төрийн хэмжээнд бол би адилхан баг гэсэн утнаас аль болох 50 одоо бид нар чи 2 жил дараагийн 2 жил гарч ирж байгаа намууд алихтай байгаасай л гэж хүсчихээс өөр арга байхгүй л тийм. Ганц айж байгаа юм маань дараагийн 2 жил эндээс нэг их сайжраагүй намууд гарч ирвэл юм уу өгтмөрөө хөтөлбөртэй гарч ирвэл яана гэдэг л айдсаа. Тэрнээс иш хийсэн юм нь бол ер нь тодорхой болчихж байгаа байхгүй тий. Арчилж байгаа жил 4 жил дотор улам сайжирч явдаг шүү дээ. А юуныхаа хувьд бол яг ингээд ерөнхий тогтолцоог нь харах юм бол яг Монголын улс төр, Паш улс төр бол яг л адилхан л та төвшөө. А нэг их ялгаа байхгүй. А аль аль нам нь яг улс төрийн эрх мэдлийг авах зорилготой. Тэгвэл хоёулаа нэг өмнөх подкаст дээр хэрэг хүмүүс анзаарсан бол ярьжсэн шүү дээ. Энэ хоёр бол ерөөсөө нам хүн хоёрын хоорондох гэрээ юм а гэж тийм. Ямар гэрээ юм а гэхээр нэгдэлтэн сонгогч. Би бол сонгогч. А намаад мөрөө хөтөлбөрөөр танилцуулна. Би талагдсан сонгогч. А дээрэс нь ард түмэн ягаад одоо ард түмэн чинь яг тэнд очиод би муусайгаа юм болгомоор байна гэйгүү шүү дээ. Тэр хүмүүс өөрсдөө амлалтаа өгсөн шүү дээ. Тэ. Тийм. Тэгээд ард түмэн тэнд нь таалагдаад сонголтоо өгсөн. Тэр яг энэ зарчмаар цэвэрлэгдээл явах байх. За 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 хоёлынгийн яриа бол эхний хэсэгтээ бол жоохон хөрхөн уус төржөөд эхэлчлээ. Тэ. Тэгэлээ. За тэгээд бас ер нь бол тулгаагийнхан байр суурийг бол сонслоо. За тэгээд тулгаагийн амьдарч байгаа улс эх орны бас байр суурийг сонслоо. Бид бас бол өмнөх бас дэлхийгээр тагсан монголчууд мэдээлж байгаа дугаараараа яг энэ байдлаар тухайн улс их оронд хэрвээ яг энэ байдал үүсвэл тухайн улс их орны ард түмэн болоод засгийн газар нь ямар одоо реакц үзүүлэх вэ гэдэг талаас нь зарим нь бол төсөөлж ярьсан, зарим нь бол одоо өмнөд болж исэн ганц хоёр жишээгээ бүр дурдж ингэж ярьсан. Тэгээ Поншиг бол бид бол тулгаагаараа дамжуулан сонслоо, ойлголоо. За бол манай монгол шиг бол ингээд бас нэг авж үлдээд ингээд нөгөө хүнээ бас ингээд нэг хугацаанд нь дуустал байлгачих гал дахиад гаргачих гал ингээд үзээд байгаа юм бол байдгүй юм бай. Тэр дор нь одоо би нөгөө нэг тэр нэвтрүүлгийг бас үзсэн болохоор бусад газруудын шийтгэлээс Польших бол би одоо дөрөлтөд жоохон сэтгэл халуун өөрөө эндхийн шийтгэл бол их хүндэлтэй. Нөгөө өгч байгаа ялууд нь амар хүнд байхгүй юу? Тийм учраас бүр энд ингээд хэлчихээр хүн сонсоод бүр нөгөө сонсоод баг нөгөө суух гэж байгаа одоо шийтгүүлэх гэж байгаа хүний өдөр шийтгэж байгаа хүн аймаар тийм аймаар шийтгэл өгдөг байхгүй юу? Тийм үү? Тэр нөгөө мөнгөнд торгуул моргуул тэгээд нөгөө одоо хохирлоо барагдуулаад дахиад хохирлынхаа очруулсан хэмжээний мөнгийг ямар нэгэн байдлаар босгох гэсэн байдлаар хандахгүй та хариуцлага өгье гэж. Тэгэхээр нөгөө хүн чинь баг хийсээсээ хийсэн болдог учраас зүгээр тиймээс зүгээр хол явсан дээр байдаг байхгүй юу? Аа. Манайх бол одоогийн байдлаар бол яг ингээд залилаад мөнгө угаацсан улсууд бол зүгээр уучлалт гуйгаал өрөө төлчөөд байгаа шүү дээ. Одоогийн байдлаар шийтгэл нь бол. Ер нь бол тийм ээ. Уг нь бол энэ бол нэг ёсны болоо. За уучлалт гуйх нь бол ёс зүйн хувьд бол уучлалт бол зайлшгүй хүн ёсны хувьд бол гуйх хэвээр. Яагдгүй би буруу юм хийсэн гэдгээр. За мэдээ зээл авсан бол тэрийг төлөх хэвээр. Тэр бол одоо бүр грек контрактаар тгсэх хийгдэж байгаа зүйл те. А одоо хамгийн гол нь тэр зээлийг авчаад ард түмнийг залилаад тэрийг угаачаад байгаа шүү дээ. Жилийн 3% зээл авчингуудаа дээрэс нь тэрийг ард иргэдэд жилийн 60% хүүтэйгээр мөнгийг угаацсан.
тэрэндээ ямар шийтгэл, ямар хариуцлага хүлээлгэх вэ гэдэг дээр одоо ингээд таг байгаад байгаа хөөхгүй. Тийм шүү тий. Төвшөө чиний дараагийн асуух юм юу вэ? Дараагийн асуух юмнаас болоод яг саяны хийсвэрүүдээр чи намайг мэдэн шүү. Тусгай гэдэг хүн болохоор ямар нэгэн асуудал боллоо гэхэд аа ингэж юм тийм юм бэ гэж дуусчихдгүү. Ихэнхдээ аль алч чадхаараа яагаад тэгсэн тий. Юунаас болсон ер нь яах ёстой юм яадгийн гэдэг ийм нөгөө дандаа асуултуудаар ташаага авчиуддаг уусаа миний мэрэгжил мэдээлцүүч гэдэг мэдээлэлээр тийм учраас энэ лгөө оруулчих гад байна. Яа энэний өмнө чамд харин цаашаа асуух юм байна уу? Магадгүй чи энийг надад эндээс яагаад юм гэдэг юм уу яах юм ч юм уу ингэж яриулах гэж залгасан байх гэж би хөвдөө бодож байгаа. Зөв зөв харин наадгыг чи би яриулах гэсэн юм л та. Тий. А чи харин дараагийн асуултаа надад тавьдаа. Эсвэл би шууд яагаад байгаа яриа. Болно болно. Шууд яриад явчих. За тэгээд тэгвэл би аль болох ойлгомжтой яриа тийм энийг сонсож байгаа хүмүүс бол мэдээж тэр улс төрчид биш энийг сонсож байгаа хүмүүс бол сонгогчд байх учраас би хувийнхаа бодлыг тулгаа гэдэг хүнийхээ үйлс бодлыг шууд асар богино хугацаанд илэрхийлэхийг бодъё. За. Ерөөсөө яагаад ингэж ингэчихэж байгаа юм гэхээр Польшийн засгийн газар улс төрчч ядлахын Монголын улс төрчч ядлахын Монголын сонгогчч ядлахын Польшийн сонгогчч ядлах ерөөсөө дөрвөн хүн тусдаа хийсэд биш бүгд л ер нь хоол олчдаг гэдэг. Тэр улс төрч өнөөдөр одоо юу гэдэмтэй хоолтой, унттай, мөнгөтэй төвхтэй бүх юм нь болж исэн бол ер нь ямар тэнэг хүн очиж мөнгө авъя гэдэг ингээд сууж явах юм би. За. Зүгээр мөнгө бишийг тэр хүмүүс мэдэхгүй л байв гэж дээ. Мэдчихсэн шүү дээ. Энэ бол ардаа болол асуудалтай мөнгө гэдгийг мэдчихсэн шүү дээ. Тэгэхээр ямар нэгэн тэр хүмүүс авахгүй л бол босхгүй нэг юм байсан бай таараа шүү дээ. За. Тэг. Үнэхээр сэтгэл хангалуун хүн байсан бол би авахгүй. Тэнд сэтгэл хангалуун амьдралаа сэтгэл хангалуун альтан тушаалтай сэтгэл хангалуун хүмүүс нь би аваагүй байх гэж бодож байна. Аа. Би байсан бол бас авахгүй л байх байсан. Яагаад гэвэл амьдралаа сэтгэл хангалуун байгаа учраас. Аа. Энд би ажил хийж байгаа ч гэсэн яг л энэ зэрчмээр байхгүй юу? За. Хэрвээ би ингээд өлсөд хэцүү байсан бол би ажил дээрээсээ тэ ячил бараг л зүгээр бүр бодлоо ярьсан хүнд бол ус нэг ховсно гэдэг шиг нэг компьютерийн маусыг авснаа эвтэрчлээ гэж хэлээл гэртээ хэрэглээл тэ нөгөөтгөө гихч ажилласаа аваад ингээл эхэлнэ шүү дээ. Гэтэл би яаж вэ нүгвэл ажлынхаа юм ажил дээр гэртээ надад маус хэрэгтэй бол дэлгүүр ороод өөртөө яг тарсан хамгийн үнэтэй маусыг авч чадхаар байна шүү дээ. Яагаад гэвэл надад цалинг нь өгчөж байгаа байхгүй юу? Шудрагаар. Би шудраг мусаар тэр ажлын маус шуналдах уу? Өөрийнхөө ажилласан хөдөлмөрсөн хөлс нүлэмсээ гойжулсан мөнгөөрөө дуртай маавсаа авах уу гэх тий болгоно гэдэг чинь авах уу гээд авах нь надад аль нь гоё юм бэ? Миний идэх хоолыг өгсөн учраас би тэрэнд нэг 100 долларын маавс авчихад надад болж байгаа байхгүй юу? Миний гарт ивтэх юм бэ? Би ерөөсөө компьютерийн уучраас миний маавс хамгийн үнэтэй байхгүй болдгоо байхгүй гар ингээд бүр ингээд өвтөд идэх. Тэгэхээр өөрөөр хэлбэл ерөөсө бүгд хоолныхаа төлөө явж байгаа. Тэг. А яг хоо хийж байгаа арга барил нь өөрөө шүү дээ. Нөгөө хүн нь болохоор хоолныхаа төлөө явж байгаа ард иргэдтэйх амьдралыг нь хоолнд нь уршин улам ойртуурн болгож өгье. А нөгөө сонгогдж байгаа хүн нь за би таны хоолнд ч орхон болгох чинь энэ ертөнцийг чинь гоё болгоод өгье. Та намайг сонгоч. Гэтэ би бас хоолныхаа төлөө явж байгаа шүү. Би бол цалинга авна шүү гэхэд за болж ийна болж ийн. Эсвэл хангалттай шударга байж чадлаа. Та ажлаа хий бий ч ажлаа хийгээд хийх ёстой юм хийгээд яваад байгаа байхгүй тийм ээ. Айгу уг нөгөө талаас энгийн богод. Тэгэхээр юусоо энэ мөнгөг яагаад авсан? Тэгэхээр юусоо хоолныхоо мөнгөгүй учраас хоол авчих гэж ойлгочих би бол. А наадхай чинь бас яг идэх хоол бол биш л дээ тийм ээ төвш. Идэх хоол юм биш. Тэр хүнд ямар нэгэн хэрэгцээ байв. Магадгүй үнэтэй машин ч юм бэлээ. Сүүлд тэр нэг ландын хэрэглээ хөндөр болсон гэсэн тийм ээ. Монгол тутлаа авалтын тоо хэд гэсэн ч хэлээ. Сүүлийн хагас жил сүүлийн 3 жилдээ авсан мөнгө хэмнээс 2 дахин жилээ авсан ч гэлээ. Тэр нь өөрөөлөл тэр машиныг магадгүй авах гээд мөнгө авах хэрэгтэй болсон ч юм уу. Тэр хүн бусад найзууд маш аваад хүн биш болчих гээд байгаа учраас машин авсан ч юм билүү. Үгүй хүн уучраас ойлгомж байгаа байхгүй. Би ч гэсэн энд одоо хамтран ажиллагчтайгаа ядаж ижлэхэн хөрлийн машин авмаар байгаа учраас би тийм өдөр шөнөгөл ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр нэгэн цагаа нэгэн хар биш бүгд хоолныхоо төлөө явсан. Зүгээр хоолоо олж идэж байгаа арга нь жоохон өөр байна л гэдгийг харчих юм бол илүү амар болчихж байгаа байхгүй. За яагаад нь тодорхой болчлаа тий хоолныхаа төлөө. А яагаад тэр бас надаа нэг юм санал. Наад хэ чи бас хүмүүс ингэж яриад байгаа. Эдэрт болвол тий хангалттай мөнгө төгрөг байгаа. Дээрэс нь эдэр чи цаанаа болвол өөрсдийн гэсэн компантаа за ийм байна. Эдэр хамгийн гол нь зүгээр л өөрсдийн шунлаасаа болоод дээрэс нь альбан тушалд эрх мэдлийнхэн энд юун дээр үрц суухын төлд тулд одоо
энэ бүгдийг хийж байна гэсэн нэг тийм гаргалгаануудыг нийгэм бол яриад байгаа шүү дээ. Шуналтаа гэдэг. Бас энэ чи хажуугаар хэдий юм ингээд байгаа хангалттай хүрээд байгаа ч гэсэн бас нэг тийм нэг шунал нь тэр хүнийг тийм юм хийхэд хүргээд байна гэдэг гаргалгааг бас яриад байгаа байхгүй. Магадгүй би хитрхээ хурц хэлжээж магадгүй шүү тэгшээ. Миний хувьд бол сайн шунал муу шунал гэж байхгүй. Хүн болгон шуналтай, хүн болгон хоолныхаа төлөө өхстэй, хоол идэх өхстэй. Гэхдээ тэрнийхээ төлөө яаж хийх вэ гэдэг тэр хүн өөрөө сонгож байгаа. Өөрөөр хэлбэл хоол авч идэхин төлөө шууд ингээд одоо буруу аргаар мөнгө олоод явах уу? Хулгай хийгээч хоол идэж болно шүү дээ. Ер нь бол тэр хүний хувийн сонголт байхгүй тийм ээ. А гэхдээ би одоо ажиллаа хийгээд хоол идээд олж болчих юм тийм ээ. Энийг сонгох уу гэдэг хүн өөрөө сонгоно. Тэр бол тэр хувийн сонголт. Шуналтай байсан байлээ гэхэрэгэд асуудал шийдэгчихгүй. Бүгд шуналтай. Тэр хүний шин агаргасан авч хэрэглүүлсэн арга техник нь өөр. Яг нь нийгэм өөрчлөгдөд ирэхээр мэдээж хүн хулгай хийснээс ажил хийсэн нь илүү амар болตก байхгүй. А одоо болохоор хулгай хийснээс ажил хийснээс хулгай хийсэн нь амар байгаа учраас тэгээ нийгмийн тим байгаа учраас хүн болгон хулгай хийж байгаа байхгүй. Одоо хулгай гэдэг нь би яг шууд хулгай гэх суртахаар биш. Одоо хэл ахуй хулгай тэ одоо ингээд танил манилаа ашиглаж байгаа таньдаг дүүдээ нэг юм ин бүтээж өгч гэсэн тодорхой хэмжээний хулгайн төрлийн арга шүү дээ. Өөртөө байгаа даваад ашиглаж шүү дээ. А нөгөө талаар үнэхээр хүч хөдөлмөрөөрөө хүн мөнгө олж бас болно л да. Тэгэхээр одоохондоо Монголд тэр нь хэцүү илүү төвхтэй учраас нэг залхуучихтай амар хэцүү учраас байгаа даа. Нөгөө талаас бол орчин угаасаа тийм те байгаа учраас тэрхээс өөрөөр хоолоо олж идэх боломж байхгүй л дээ. Тэгэхээр үндсэн зарчим нь хоол олж идэх. Тэгэд яах вэ гэдгийг хэдүүлээ сонгоцгоё. Магадгүй позитив монголын гэдгийн уриалаг нь хэдүүлээ позитивоор буюу эргээр хоол олж идэ гэж уриалт болно шин. Магадгүй эхний 10 жил хэдүүлээд хэцүү байж болно. Тэ үнэхээр хэцүү байж болно. Гэхдээ босох байх гэж би бол үнэхээр хүн хөдөлмөрлөж чадах юм бол хүн хоолоо зөв аргаар олж болно гэдэг үнэхээр хэцүү. Интер зүгээр дүн гэж нэг 2 3 минут хоолны талаар бич чам зүгээр сонирхолтой юм ярьчих яах вэ? За наа позитив монголиа гэдэг наадгийн чинь нэгд ихлүүлсэн дээр би бас жоохон нэг юм нэмэт хэлчихье. Тэгээ л тэр нь юу вэ гэхээр чи маш зөв юмыг яг хөндөж хэллээ. Яг үндэ бол манай Монголд бол бас яг энэ гадны нутагт амьдарч байгаа шиг нийгмийн байдал нь шудраг те яг ингээд зөвхөн ажил хийгээд хоолоо олж идэх явах нь бол тэг амар юм байна гэсэн нийгмийн тогтолцоо нь одоо энэ гадны амьдарч байгаа улсуудын нийгмийн тогтолцоотой харьцуулаад үзэх юм бол жоохон тотмог байгаа. Аа тэгэхээр гадаад байгаа монголчууд бид нар нийлээд энэ эрэг монголчууд гэдэг энэ онлайн төслийг эхлүүлж байгаа гол шалтгаан нь юу вэ? Энэ байгаа даа гохгүй. Монголд энэ байдал гэт Монголд амьдраад байгаа нөхцөлд болохоор ингээд за ер нь бол болж гин ер нь ингээд яванда ингээд болно гэдэргээд ингээд тэр нэг ингээд альмиг албан байгуулагт очихоор танил талаараа юм хөөцөлдүүлчихдэг те гарын ингээ хүндрүүлчихдэг энийг ингээ болоод яваад байн те ингээ болдог гэж ойлгоод тэрэндээ ингээ дасчаад а энэ бол буруу юм а энийг бас бид нар өөрчилж чадах юм а энийг болдгийн байна гэдгийг бас тэр болгон харж чадахгүй байгаа те а гадаад амьдарч байгаа гадаад ажил хийсэн монголчууд болохоор энэ бүх байдал болохгүй гадны нутагт юм байдгүй юм байна гэдэг нүдээрээ харцсан учраас бид нар зөв амьдрья зөв нийгмийг бүтээе гэдэг эрэг монголын онлайн төслийг ингээд нээхэд хамгийн түрүү нэгдийгээд хамтарч санал оруулсан усуд нь хаанаас гэж дандаа гадаад байгаа монголчууд нэгдэе гэж орж ирчих واخхой а сүулт нь энэ бүх байдлыг нөгөө гадаад байгаа монголчууд нь ингээд яриад ийм байдгийн байна. Манай Пошид ингэж байна. Манай Унгарт ингэж байна. Манай Австральд ингэдэг юм байна. Амстерт ингэдэг юм байна. Америкт ингэдэг юм байна гэдээ нөгөө улсууд чинь ингээд үтсэн харснаа яриад ингээд эхлэнгүүт нөгөө Монголд байгаа монголчууд маань одоо л нэг ойлгоод аа та нар чинь төсөлтөө нэгдийа. Одоо тэгвэл бүгдээрээ энэ нийгмийг бас ингэж өөрчилж болох юм биш үү? Ингээд зөв нийгмийг бид нар л өөрсдөө бүтээх юм биш үү гэдээ одоо Монголд байгаа монголчууд бид нартай хамтарч ажиллахаар хамтрий гэсэн улсууд одоо гарч ирж байгаа байхгүй ойлгомжтой. Бүх юм нэг натурал замаараа л явж ийн гэж хэлэх юм. Тийм.
А хэрвээ Яг миний одоо бодсон шиг л явж ийн гэж хэлэндээ зөв одоо зөв бараг л зөв болов. тий чиний яг хэлээд байгаа маш зөв түрүүн хэлдэг чи. А хэрвээ дөлгөөнөө бит хоёр шивэдэд хурж ижин шивэдийн нийгэмд амьдарч энэ нийгмийнхэн байдалтай танилцаж нийгэм рүү нэгж орж энийг мдээгүйсэн бол хизээч төр энэ эрэг монголчуу зөв амьдрын ингэсэн энэ онлайн төслийг эхлүүлэхгүйсэн баггүй Монголдоо л байжсэн бол. Ойлгомжтой. Тий. Энэ дээр хэлж өөрөө яг таньихаа үргэлжлүүлээд ерөөсөө ингэж штэ Монголд ингээд яг одоо үнэнгээ л хэлэхэд ингээд онцгоос буугаал эхлэнгүүт үнэхээр гадаар ажил амжилт танил тал би бүрт хараад эхэлж байгаа байхгүй хамаагүй амаргүй ч ерөөсөө нэг ингээд нэг танил талыг ашиглана гэсэн байдлаар шууд очиж байгаа байхгүй ерөөсөө тэ А гэтэл Монголд байгаа хүний хувьд бол ингээс өөр ямар ч зам байхгүй байхгүй. Аа. Гэвч түмүүтэ гадаадд дэрэнгүүт нь шууд өөрчлөж хийж байгаа байхгүй. Мэдээж яг хүний унган сурсан нөгөө исэн одоо гэрийн хүмүүжил гэж байна. Тэргээрээ бол гайвал тий. А гэтэл чи сая хэллээ шүү дээ. Хамгийн эхэлж ингэсэн тойрсон хүмүүс дана гадаадаас ирсэн гэдгийг би яагаад гэдгийг ч юм хэлэх. За. Хүнд итгэл үнэмшил гэж юм байдаг. Аа. Итгэл үнэмшил яаж сууд гинэ чи? Хүн харц суудаг байхгүй. Аа. Хараагүй юмдаа итгэхэд үнэхээр хэцүү. Үлгэр шиг сонсогддог байхгүй. Аа, яг тэгж байгаа. Хоёулагийн одоо ингэж ярьж байгаа магадгүй маш олон юмд одоо миний ялангуяа би чамд ийм яриа гэж сайн хэл санаалаад байна. Үлгэр шиг сонсогддог шүү. А гэтэл харсан хүний хувьд тэд нар яг үнэн бодит явдал байхгүй. Одоо би чам үнэн бодит явдлыг ярина. За. Чам болон бас зөндөө олон сонсогч ийм үлгэр шиг сонсогддог. За. Тэгэд би тэр дэртээ үлгэр биш энэ бол бодит явдал гэдгийг хин дараа нь хоёрдугаар хэсэгтээ дахин хэл. За. Гэхдээ хоёрдугаар хэсгээгээ эхлээд би чамд амтлага таталтай өгөх сонирхолтой байх үднээс заая. Энэ хүмүүс яагаад ороод ирснийг би чам шууд хэлье. Яагаад гэвэл энэ хүмүүс харсан. Харсан юмдаа итгэсэн. Англиар бол believe гэдэг үг байдаг тийм ээ. Итгэл үнэмшил гэдэг чинь итгэл дээр тогтохгүй. Ингиж гоё амьдарч болдгийг гэдэг харсан хүмүүс одоо яах вэ? Би итгэхгүй гэх үү. Итгэх нь үстэй. Итгэл байгаа учраас бид нэр чанга дуурчихаж байгаа. Ингиж гоё амьдарч болдгийм байна гэдэг. Үнэхээр итгэлтэй болчихж байгаа байхгүй юу? Ямар амар юм бэ? Зүгээр л нэг хүн ингээд санаандгүй явж байгаа, санаандгүй явж байгаа гадраасаа хог унгаан шүү дээ тийм ээ. Тэгэхэд аваад тэрийг хогийн саванд хийчихэж байгаа. Би монголч юм байсан одооч тий. Би хэрэв санаандгүй байдлаар газар хог унгаач шүү дээ. Би хизээч тэр хогийг аваад хажууд нь тойрогоо хогнуудыг би ингээд нэг цаасаар авчих авчдаг гэсэн. Магадгүй тэр юм санаандгүй унгаас нь ч юм уу би нэг хог унгаачаад би хоёрыг юм уу гурыг авцаал хийдэг гэсэн. Энийг манай ангийн хүмүүсд бол манай одоо үнэхээр их бол манай гэрийнх нь намайг батал чи хүн хог оролтлоо гэж ингэж уралдаг. Гарга мөх болгоод ингээд сурчдаг байхгүй гэрийн хүмүүс. Манай өвөөгөөс тэр надад өгсөн баг. Ин магадгүй Монгол сайн харагдаж болох юм. Хүний хог төлөө гэж. Монголч ч хүний хог гэх дургуй ханддаг шүү дээ энерги хэрэг. А гэтэл тэрийг би гудам цэвэрхэн байхын төлөө надад үргэлж хамаагүй байсан. А энд ирсэн чинь надад миний тэр би ерөөсөө онцохороог. Би ерөөсөө л нормал нэгэн нийгмийн элемент болчихж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл миний итгэл үнэмшил үнэн мэйж болдгийг гэдгийг би энд ирээс сурсан биш Монголд итгэдэг байсан маань энд ирээд батлагдсан гэж хэлэх юм уу да. За одоо би ингээд итгэл үнэмшилтэй болцсон хүн чинь хүн хүчтэй болдог байхгүй юу? Хизээч хараагүй юм чинь хүн итгэл үнэмшлийг ч алдчихдаг байхгүй юу? За одоо би чам жинхэнэ итгэл үнэмшил гэж юу гэдгийг би чам дараа нь ярих гэж байна. Тэрний өмнө би чам түүх хэлээ болж байна. Би чам хоол хүнсний талаар түүх хэл. Нэг талаар айгүй үнэн түүх нэг талаар яг үлгэр. Тэ нэг талаар бол үнэхээр үлгэр шиг сонсогдно. За. Зарим хүн надад хотлоо яриад байдаг итгэхгүй. За үлгэр сонсож байгаа хүмүүст нь би үлгэр ярьж байгаа. За. Үлгэр чи баларанда гоё шүү дээ. За. Үнэн гэдгийг мэдж байгаа хүмүүст би үнэн түүх ярьж байгаа. Эндээс сургамж авах гэж байгаа хүмүүст би сургамжтай үлгэр ярьж байгаа. За. Хоол хүнстэй болов уу. Энэ хоёр хэсэгтэй. Нэг нь Европын хоол хүнс нөгөөх нь Америкийн хоол хүнсийг ярь. За. За эхлээд гоё гэж бодож байгаагаа боловч муухай хоол хүнснийхэн талаас эхлэе за. Дараа нь муухай гэж бодож байгаа гоё хоол хүнсний талаар ярь. За эхлээд нь шүү дээ. Дэлхийн бүх алдартай хоол хүнс ерөөсөө л Европ талбайтай. За. За бүгд биш юм аа гэхэд 90% нь Европ талбайтай. Шпагетти, пицца, бяслаг нөгөө нэг гоё гоё бяслагууд. Гоё гоё хямнууд, махнууд. За одоо вино, дарс, виски. Коньяк. Тэ бренди.
нөгөө гоё гэсэн бүх хоолнууд шүү дээ. Үсээ хоолны бүх гоё юмнууд. Аа. Бүгд нэг сонин. Хамгийн гоё хоолнууд Европт байдаг. Хамгийн баян орн Европ. Хамгийн тайван орн Европ. Аа. Хүн зоногт ногдох хэмжээгээр мөнгөөр хамгийн дэлгэл нь Европ. Аа. Энийг бид нар бас хитрхи гоё гэдгийг нэг үнэхээр шүтгэж гисэн тэнгэр шүтэж босохгүй. Эхлээд гоё харагдчихэ. Гэтэл энэний ард яагаад Европ ТВ-ийн Украин өнөөдөр юм ядаа амьдэрч байгаа. Европ ТВ шүү дээ. Европ ТВ-с шүү дээ. За нэг Улаанбаатараас дарахан ороход Женев гэдэг хотоос Украин орчих шүү дээ. Аа. За хотлоо хэлсэн юм шүү. Юурээс нэг машинаар нэг 13 цаг л давхад би Женевээс Украиний хил хүртэл явж байгаа байхгүй. Ямар ойрхон Европт байж ич ямар ядаа амьдэрч байна. Тэгэхэр нэг нууц байгаа биз? Бай. Эдгээр угаасаа юм бэ гэж юм уу? Яг хөө магадгүй эдгэрийн газар нутаг их ногоо тариа тарихад айтайхан шүү дээ. Тэгэхэд ногоо тарихад гэсэн үнэхээр айтайхан дэлхийн зөндөө орнод шүү дээ. Яагаад ядаа юм. Энэ их хоол хүнсний юм нь болохоор энэ соёл нь юун дээр үүссэн хэрэг хүмүүс нь өлсгөө болж эхэлж байгаа. Зойрондоо баг 3 жил хадгалах бяцлагатай болсон учраас бүр болохгүй виногоогоо бяцлагаа дээр виногоогоо бяцлагаа ичгэр хадгалсан учраас одоо их төр өөр юм сэтгэж эхэлсэн байхгүй. Яагаад гэдэг нь би чамд хэлж өгч. Эдгээр хоол үндэснийхээ бүр өнөр их баялаг дээр нөгөө хоолоо хадгалдаг те вино болгодог 5 жил дарсан дарс нь үйжийдэг 5 жил дарсан виски нь үйжийдэг 10 жил дарсан виски нь үйжийдэг. Өөр ямар тэнэг оронд вискиг 15 жил дарчиж хадгалж зарах гэж идэх юм бэ? Чи 10 жил дарсан вискиг энд дараал нэг 10 долллараар авна шүү дээ. Амар гоё виски. Ямар шаардлага өгөхгүй. Тэ 10 долллараар бүр 7 одоо нэг хэмнэлийн хэмжээтэйг авчихна шүү дээ. Өөрөөр хоол хүнсний суурин дээр эдний хөвжл явсан гэж би боддгийн. Магадгүй эрдэмтэд даваа буцаах байх яаж вэ? Би үлгэр ирж идэв үлгэр хүмүүсээ. Хоолн дээрээсээ болчих. За. Өөрөөр үлсэхгүй болсон учраас тэр тарих өнөөдөр хоол маргаашийн хоолоо биш. Өөр юм гарэг. Өөр юм санаа зовсон байна шүү. Одон гарэг. Тэ? Пошин эрдэмтэн тэр шапин нь юугаа бичээл төгөлдөр хураа дараал. Хоолнда санаа зовхгүй юм чинь. Яаж игэл олдсон шүү дээ. Тэр Микола Коперник нь одон гарэгээ дэлхийг тойрдгүй байна. Нараагаа тойрдгийг юм нэг тийг олч илүүлээ. Өнөөдөр өлсөж яхад ер нь юуд нар тойрж ирэж байна. Хин таамаатай юм бэ? Тэ. Урлаг соёл бүх юм Европ эхэлж байгаа балей. Үлсэж байгаа хүн тэнд балет ингээд дэг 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 гэж ингэж яхи. Тэр дуу симфон. Хөгжлийн би чанд хөгжлийн түүхийг яагаад гэдэг нь хэлчихсэн шүү тийм. Бүр дахиад нагаад яагаад энэ орой. За. Европын орнуудыг ядуу баян гэж хуваадаг. Ядуу бүх орон колонид байдаг. За. Муухай нь эндээ. Эднэр ерөөсөө Бельги колонитой. Австри колонитой. Европ колон одоо юу гэдэг Англи колонтой. Ястаа колонгүй усгүй хөрхи Герман л байна да. Нөгөө 2 дугаар дайныхаа үед хийсэн баахан алтаараа л одоо өнөөдөр нөгөө колонтой улсуудтай үн зэрэгтэй л үдчихин. Гэхдээ нөгөөдөл нь колонтой. А Герман бол тэр цогцолцол жоо алттай. Хөрхи нөгөө бусад дай хийсэн орнуудын алтыг нь бүгдийг нь хамтсан. Хөрхиж явахдаа бас л улсын тоглолттой одоо яг л одоо тоглолт байхгүй. Миний харж байгаа өнцөг шүү би түүх яриагүй би үлгэр ирж байгаа шүү дээ. Өөрөөрлөвл эднэр асар муухай амьны үндсэн дээр мөнгө цуглуулж алт цуглуулчаад одоо энэ дээр хоолныхаа юмтай болчоод одоо энэ дээр урлаг солилцоод тэгээд одоо дэлхийгээс бүр их юм цуглуулсан тий доолчага бана юу юу вэ гэдэг тий Ferrari Merari гэдэг өшөө мундаг том брэндүүд үүсгээд ингээд урд талхаад байна. Бидний урд талхаж байна уу? Яах ч аргагүй мундаг уу мундаг. Ямар юм дээр суурилсан бэ гэхээр цулсан дээр л суурилсан гэж би хэлээд байгаа даа. Тийм бай. Бусад хүмүүсийн цулсан дээр. За би хоолны тухай ярилаа. За одоо би Америкийн хуулийн тухай ярья. Хоолны тухай. Шал өөрсдөө. Америкт индианчууд амьдарч ирсэн. Европчууд очисон. За. Индианчууд яг үндэ эрхшил нөрөөг байхгүй. Индиан хүний газар нутаг байхгүй. Чи дай хийж индианчуудыг эзэлсэн гэж бодож байна уу? Энийг бол түүхчид бол мэдэн дээ. Индианчууд яагаад тэднэрт дийлдэг вэ? Яагаад бол индианчууд хоол хүнстэй байсан юм бэ? Индианчууд үнэнхээр хоол хүнс, үнэнхээр хангалттай байсан. Бисан ус үхэр гэдэг юм да, буфало гэдэг амьтан байдгийн. За. Тэр амьтан 1600 оны үед хэд 30 сая байгаа. Энэ бол үр үтмаар нь өнөөдрийг хүртэл бүх индианчуудыг
хангалттай тэжээ хүнс байсан. Европчууд Америкийг эзэлж тэр хүмүүсийг над газар нутгийг нь эзэлж хүчгүй болгохын тулд яадаг юм. Юус бол хоол хүнсгүй болгодог байхгүй. Хоол хүнсгүй болохоор өөдөр чинь бууж өгн дагаар орно. Дөрвөн дайвж газар нутгийг нь одоо газар нутгийг нь эзэлж байгаа. Тэгэд эрх мэдлийг нь автоном гэдэг юм да. Эрх мэдлийг нь авч байгаа. Хүнсгүй болсон хүн чи гуугаал ирдэг байхгүй. Америкийн одоо индианчуудын түүхийг бол яг бодит үнэн нь бол юм. Юусэл хоол хүнсний дайм байхгүй юу? Энийг мэддэг хүмүүс нь намайг өөрсдөө тулгаа яг зөв ирж ингэж хэлнэ. Аа, мэддэггүй хүмүүс сонирхолтой байж магадгүй. Уншиж сонирх сонирхолтой хүмүүс бол энийг ерөөсөө Википедиа дээр Бисон хаантай гэдэг бол Бисоныг агнах нь гэдээ ороод. Хичнээн тэр саяар нь тэр Бисон үхрийг алж байгаа шүү дээ. Тэгэхэд 1600 онд 30 сая байсан Бисон заяа. 1800 би бүр хонтой хэлье. 1880 онд. Одоо л 280 он жилийн хугацаа байж тийм дээ. Бас маш хурд хугацаа байна. Чи ер нь хідэн бисаа үлдсэн гэж бодчих. Зэрлэг бисаа. 30 сая хэлсэн юм чинь даас нэг гайгүй байлгүй дээ. За ядарч нэг 10 сая мая үлдэн байлгүй дээ. Үгүй юу? Хэвлэл мэдээллийн тоон төр бол 1000-аас доош гэж. Пүүх. Мингаас тош. Индианчууд ягаас үүснэг одоо чи ойлгох уу? Идэх болов болсон юм байхгүй. Тийм байна. Мингаас тош гэж байгаа. А тухайн үеийн зарим нөгөө нэг түүх шиг биш сурвалжууд дээр бол 100-аас тош үлдсэн гэдэг. Би ч анаа амар юм ярьж шүү. Тийм байна. Бүхэл бүтэн бүр телевиг хоолгу болгосон талаар ярьж шүү. Үлгэр шүү. Энэ бол бүр хүнд итгэхийн аргагүй үлгэр. 280 жил яг та яхаа үлгэр гэхээр 280 жилийн туршид тий А тэр болгоныг алж исэн тэр генерал нөгөө нэг цэргийн цолтой хүмүүс юм. Нэг бисон хүн өгөхөд нэг индиан хүн энэ газар нутгаас дөрвөн гэсэн үг алдсан түүхэнд бичээтэй байгаа. Би одоо худлаа хэлээгүй юм баталгаа нь байгаа. Зоригтойгоо бисон хүрийг алсан юм байхгүй юу? За индианчууд хоолгүй болчихлоо, газар нутгагүй болчихлоо. Одоо гуугаад ирсэн. Одоо ингээл индиан Америк ТВ Европтойх болсон. Одоо цагаан айсных болсон юм да. Их ойрхны түүхийг би чанд ярьлаа. 1600, 1000-аас 1800 оны түүх ярьлаа. 280 жилийн түүх ярьлаа. Яг та хоолгүй бас одоо Монгол хичнээн малтай эдэргээд зүгээр яг хэзээж болохгүй л да. Монголд бол малыг одоо тгийж хүн орж ирээл малыг нь алаад хордуулаад нөгөө харай мэрэг нь ингээд малгүй болгоно гэж байхгүй. Одоо бол шал өөр өөрчлөлт. Зүгээр яг үлгэр ярьчихад тэр тим юм хийж болсон юм чинь зүгээр болчмоор ч юм шиг бас айлтай төгшө. Бид нар малгүй болсон юм бол би энэ нөгөө нэг энэ түүхийг хаанх яаж сонсон яг нэг Америкт нэг супер боол гэдэг юм болдог байхгүй. Тэрний дондор нэг commercial буюу реклам гардыг. Тэн дээр RAM гэдэг нэг машины реклам явдаг байхгүй. Тэрийг бодоод энэ надад сэтгэл үлдээсэн юм. Ийм машин байхгүй, жигэн машин. Тэрний реклам явж байгаа байхгүй. Хүн ингээд одоо сүм ламын хүнийг бол жилд нэг 3 удаа хэрэгтэй тийм лам хүн. Аа хуйч хүн 5 жилд нэг хэрэгтэй. Эмч хүн бол тийм жилд 2 удаа хэрэгтэй гэж байгаа байхгүй. Нэг хүн өдөрт 3 удаа хэрэг болдгийг юмаа гэж. За. Чи тэр нь ямар хүн гэж бодож байна? Яг бүр өдөрт 3 удаа. Өдөрт 3 удаа. Юу ч тэрнтэй өөрсөлдөх юм баг. Бусдууд нь жилд 1-2 байж тээ. Тэгэхэд өдөрт 3 удаа. Өөрөөр хэлбэл жилдээ 1000 удаа хэрэг болж штэ. 365-аар 3 удаа жилд хэрэгжсэн. Юурээсээ энтэй өөр ингэж зэрэгцэг хүн хэрэг болдог ямар ч юм байхгүй. За. Ямар ч мэрэгжил байхгүй. Юу вэ гээд Америкээр бол тэр нэг өөр тооч гэж. Ер нь фармер байхгүй. Хүн сэж үйлдвэрлэдэг. Тэгээд фармеруудаа манай рамиг аваач гэдэг реклам байхгүй. Супер боол гэдэг үзчих та дандор нараа та зүгээр амар сэтгэл өвдөж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл хүн өдөрт хүссэн үсээгээ 3 удаа хоолдог. Энэ үеиг бол монголчуудаа ярих юм бол ингээд боолох юм бол малчин хүн монгол хүнд өдөрт 3 удаа хэрэг болдог юм аа гэж. Монголчуудын хамгийн хэрэгтэй хүн нь малчд байх нь шүү дээ миний хувьд бол. Тийм бай. Яг хаа дараа нь газар тариал юм чинь. Яагаад вэ? Ус өртөө харна гэдэг нь яг хаа магадгүй би ус өртөө харж ингээд бүр ингээд хис хөндлөн явчих болно шүү дээ өөрөө үлгэрт итгээд. Тэрийг бол би яахгүй. Бүр магадгүй би ингээд мөрөөдчих болно ингээд. Би зүгээр чам түүх ярьж байгаа шүү. Үлгэр ярьж байгаа чи тийм ээ. Гэхдээ наа чи хоолой талаар хоёр. Тийм байх. Би уучлаарай яри гэж чин даслая. Зүгээр зүгээр.
Яа гарахгүй бас үний юм ярьж байгаа л да. Миний өнцгөөс хэлэхэд бол үнэн байна. Наад чи одоо ингээд бодоод тахад бол зүв байна. Тэ? Аа бас наад юм чи одоо бас Монгол байна уу? Байна. Одоо жишээ манай одоо хоёр хөрш байгаа шүү дээ. Тэгээ манайх чи хоёр хөршийнхөө нэгэнд нь учиргүй их дургу нөгөөтх нь учиргүй хахаа гэж хүндэлдэг тэ. За энэ бол яг энэ бол яг бидний үеэр дуусж байгаа болоо. Биднээс доошогоо үеийнхэн бол бас энэ сэтгэхүү энэ юу нь бол одоо өөрчлөгдөж байгаа юм шиг байлээ. Тэ. Аа энэ өөрчлөлтийг хийж байгаа нөлөөлөл нь бас энэ бас нөгөө хөршүүд бас өөрсдөө энэ дээр бас гар бие оролцож байгаа болоо гэж хараад байгаа. Яг за тийг чи цааш нь хөрчлөл гол юм. Хамгийн гол юм нь юу вэ гэхээр нөгөө нэг Монголын нөгөө малли чин нөгөө хятад чин маш их тооноор нь тий зөвхөн тойрагийн зөвхөн тий одоо юугийн ингээд аав маав нэтриг ингээд тойрлоо бойлготой юм биш хаа гэдэг. Тэмээний бүхний талаар нэг хэсэг яриа гарсан. Тэмээний юугийн аваал ингээд одоо тэгээд нөө адууруу нь орчиход байгаа шүү дээ тий. За яг би бол наадах чин яг нөгөө тийм энэ бүх байдлыг чин политикийн коррекц болоод байгаа байхгүй юу? Гэхдээ батлаагүй болоогүй болоогүй төвшөө. Энд чинь ерөөсөө баг болгочихгүй байгаа. Энэ Монгол хүмүүс л одоо зүгээр өөрсдөө л энийгээ мэдээл малаа хийдэг байхад ерөөсөө тэр бол тийм аюул болох нөөл хэрэгжинд болоогүй болоогүй. Энэ болгочихгүй. Би болохгүй гэдэгт итгэлж байна. Хин нэгэн магадгүй байх болж байна гэж хэлж байна. Яг болохгүй. Болохгүй нэг гол шалтгаан манай хүн ам цөөхөн байна. А мал маань маш их байгаа учраас тэн дээр л айх аюулгүй юм шиг байна те. Одоо Монгол чинь тэр олон жил малаа хариулсан хүмүүс хэдэн хэдийн малтай байх уу хэзээ явах уу гэдгээр хинээр залахгүй учраас энэ бол нэг хэрэг санаа зовоод тах зүйл биш гэж бодож байна. Зүгээр яг малчин хүнийг би магтах гэж хэлсэн шүү, айлах гэж биш. Нөгөө алыч алах гэдэг нь гэж биш. Бид нэрс малчид ямар хэрэгтэй юм бэ? Ногоочид ямар хэрэгтэй юм бэ? Юурээс өөрсдөө хүнсийг өөрөө бэлддэг хүн хинээ ч айдаг байхгүй. Өнөөдрийн өмөх магтаага хүн чинь ер нь эх орныхоо төлөө зүтгэх бэлэн байдаг байхгүй. Өлсөөгүй юм чинь дээ. Зөв. Ерөөс айхын байхгүй. Би бол тэрийг бол ёстой нэрээ ёстой бүр одоо малчтаар бол барах чинь. Магадгүй тэр хүн өөрийнхөө хувийнхаа малыг малж байгаа шүү дээ. Гэхдээ тэр хүн биднэрт өдөрт 3 удаа хэрэг болж байна. Баярлаа гэж хэлнэ. Хизээ нэг цагт энэ миний яриаг хэн нэгэн малчин сонсож өгөх юм бол ямар ч хэлэхгүй юм байна тийм. Дэлгөөнөө толгойгоорын зүгээс бол баярлаа гэж хэлье. За. За тэгэхээр ч одоо наадах чинь бас сонсож байгаа уусууд бас байна аа. Манайх малла маллаа тодорхой хэмжээний нэлээх хугацааг өнгөрөөсөн. Тэгээд яагаад тэгвэл одоо хэрнээ хөгжихгүй байгаа юм бэ? Хоолтой л биш юм биш үү гэдэг юм яригч. Магадгүй хөгж шаардлагат болоогүй ч байсан юм би лүү. Аа. Гэж би хэлээ л та. Одоо би бол тэгж л боддог. Монгол улс хөгж шаардлагагүй болоод Монгол улс чинь тийм одоо үгдийн жижиг юм шиг том улс. Яг боддоор бол empire улс шүү дээ. Одоо одоогийн англиар бол газар нутгийн хэмжээнд түүхийн хувьд бүх юмараа эцэнт гүрэн байхгүй. Аа. Одоо ч эзэнт гүрний хэвээр магадгүй эзэнт гүрний өнөөдрийн шийдвэр нь тэгж их том өгч. Нөгөө одоо тулсуудыг хөгжихийн жоохон харж байгаад алдаа дутагдх нь юу вэ гэдгийг жоохон харж байгаа. Цагаачтай дийлхэ болох уу? Ямар ямар хөгжлийн юм. Одоо жишээ нь Япон бол маш их хөгжиж байна. Гэхдээ нөгөө хүний ажиргалын индексээр унтчихж байгаа байхгүй юу? Япон бол хүнийг ажиргалахын төлөө байлгадаг улс биш. Үнэхээр ажил хөдөлмөр дуртай хүн бол Японыг зарах хэрэгтэй. Ажил хөдөлмөр дуртай. Үнэхээр тэрийг амжилтлихаа гол зүйл тэрнээс ажиргал авдаг. А хүн ажиргал дуртай бол Японыг бол ерөөсөө зарж болохгүй. Ягаад бол ажиргалын индекс унчиж байгаа байхгүй. А Монгол магадгүй хамгийн их ажиргалтай байхын төлөө зүтгэж болно шүү дээ. За одоо төвшөө би нэг ихтгэл университийнхээ гол юм руу орчих оо. За тэгье. Хүнсний талаар хоёр гоё түүх ярьчлаа тий. Америкийн түүхийг ярьлаа. Европын хүнсний түүхийг ярьлаа. Одоо ихтгэл өнөмшил гэж байгаа. За. Монгол яагаад хөгжих юм бэ гэж. Аа. Хөгжиж болох юм уу, болохгүй юм уу гэж. Би нэг түүх хэлье. Одоо ингээд бусад бүх амжилттай түүх гоё байгаа орнууд бүгд баян байна, бүгд хоолтой байна гэдэг ижил нийтлэг юм байна шүү дээ. Аа. Гэтэ бүгд одоо энтхүүдийг яаж ангилж ус орж ирсэнийг юусоо саяхны асуудал шүү дээ. Магадгүй өнөөдөр энтхийн нийт компани 60% нь англи хэлэлцэл байна шүү дээ. Аа. Тэ магадгүй энэс ихчээж байгаа багч байдаг. Гэхдээ 60 л гэж би хогдоо хараад байгаа. Өнөөдрийн хүртэл колон хэвээрээ байгаа хөө. Ямар санд бол Англи хатаа нэг гэхтээ. Гэхдээ хатаа нэг би муухай гэж байгаа юм шүү. Хатаа хаан ингэдэг байхгүй юу? Танаа орон иргэний дан гарахгүй. Оронд нь мөнгө өгч гэдэг байхгүй. Айгүй ингийн л дээ. Ерөөсөөр зүгээр л 8 хийж байгаа асуудал л та. Тийм бай.
Иргэний дайн асуудал байхгүй, харин оронд мөнгө өгч гэдэг ийм бие хамгаалагчийн л үүрэгтэй маш одоо дэлхийн их тамийн хамгаалагч юм байхгүй. Тэгэхээр би тэрийг муухай гэж хэлж байгаа юм шиг. За одоо бүгд ингээд хар цагаан янз бүрийн түүхтэй байна тийм. За одоо энэ бүх баян орнуудын хаадын түүхийг ингээд авч үзье заа. Одоо би чад ихтгэл өнө шилийн асар нарийн хэлэх гэж байна. Бүх хаадын түүхийг авч үзэхэд дандаа дарангуулл, дандаа гаргаж ирсэн хууль нь өөрсөндөө л ашигтай. Одоо энэ одоо бараг л манай нөхдүүд шиг нөгөө ард иргэдийн тарьсан тарианы 19-ийн хураалж гэх шиг. Тэ нөгөө гэрэлсэн бол эхнэрийг нь царайл эхнэр бол хааны хүн болох цайж гэх шиг. Бүх түүхүүд нь дандаа юм хар. Ерөөсө хитхэн мундаг түүхтэй, мундаг хаадуудтай. Айгүй цөөхөн. Сайн хаадууд айгүй цөөхтэй. Тэгээ тэр сайн хаадууд нь дандаа богино алсан ядаргаатай ерөөсө. Нөгөө нэг гой болох ч жоо тэгээ нэг хүнд нэг одоо нэг хамаатныхаа хүнд алгуулаад нөгөө утгын хамгийн баллаа. Ийм их ийм айхтар түүхтэй хөгжлөлтэй айгүй хэцүү юмдэр босч ирсэн түүхтэй ус орнууд байхгүй юу? Гэтэл бид нар өөрсдийнхөө түүхийг бидэн. Манай хаадууд яадаг вэ шээ? За. Эзлэн газар болооныхаас төв 19-ийг авна гэдэг байсан юм уу? Тарсан будааных нь. Үгүй ээ. Хэдийн авдаг байсан. За чи надад ийг л хэл. Их засаг дээр битсэн байгаа. 10 хэдийг нь Монгол татвар олгож өгсдээ. Нёгийг үсттэй. Нёгийг тий. Нёгийг шттэй. 11-ийг л. Оронд нь харин юу вэ гэхээр их засаг хуулинд зархиад өөрөөр хэлбэл бидний гаргасан хуулийн захирагдаа гэдэг ааш. Тий. Захирагд гэдэг нь эзлэх гээд байгаа юм шиг сайн сайхан ажиргал билгэх гээд байгаа. Та ингээд бүр өр хүүхдэдээ хайрлах замыг чинь би зааж өгье. Энэ замаараа та нарын шашин чинь өр хүүхдүүдийг чинь жаргахгүй нэ, барлах гээд байна. Манай өр хүүхдүүдээ хүмүүжүүлдэг аргыг ав. Хүүхдүүдээ битий зод. Хүүхд байхад нь жаргаа. Зовж өссөн хүүхэд том болоод сайн хүн болдгүй юм. Ийм юмыг зааж байгаа шүү дээ. Тэгсэн чинь энэ арабууч ус хүүхд байхад нь баглаад эмгтээчүүд байгаа баглаа. Яагаа баглаад байх гэх юм гэхээр ерөөсөө ахтууд дэжээ ч харуулж болдгоо баглаа хийчихдэг гэсэн. Ямар амар ертөнцөө. Өөрөлдвөл манай түүх өөрөлдвөл бид нар юм ийм сайхан юм үзээгүй биш шүү дээ. Түүхээсээ мэдхгүй биш. Одоо нэг гинтл нэг сансрын гоё юм арчаад бид нар одоо шиний мөс гэдэг ууш. Бидний бүх түүх итгэл үнэмшил ба бид нар үргэлж сайн сайхныг л басах гэж явсан. А манай хаатууд байсан. Хэцүү хэцүү хаатууд байсан. Гэхдээ хүн болгон өөрөлдвөлж өчл хийдэг байхгүй юу? Уучлаарай би ийм гинтээ байсан гэж. Ер нь дэлхийн хаатуудаас тэр гимиг нь өөрөө хилдэг дандаа өөр хүн бичдэг байхгүй өөрөө хийдэг ганц хаан ганц ноён гаргаад байхгүй одоо хаашрээс унахтаа ч юм уу те нас өс зүг одоо надад ийм ийм гинтэй биш дараа үе минь энийгмийн засаараа гэж их хоор байхгүй гэж хэлээгүй би их хоор гэж байна а манайд бол ерөөсөө бид нар ер нь эрх мэдэлд яах гээд дурлагдгийг гэхээр бид нар бол асар эрх мэдэл дуртай гэдэг ерөөсөө хөлийн зөвшөөрөө Ямар л их мэдл дургуу хүн дэлхийн талыг номхотоход их тайван болгох юм дий. Юурын тийш үү? Дэлхийг өөр юм болгох гээд үү? Тий, өөр юм болгох гээд. Дэлхийг их тайван болгох юм дий. Ямар том амбицтай, ямар их шуналтай бай. Ингээд тэгээд тэрийг хийж чадах үү? А би бүр одоо чанд перспектив гэдэг юм үзүүлээ. Харьцуулалт. За. Метр квадратаар нь Александр Македонский гэж асар том жинчний Эзэлсэн газар нутаг хүний тоо хэдэн хүнийг ажиргалтад амьдруулсныг гэж саасан дээр бичиг. За. Тэ. Англи хатан хаан гэж 2 дугаар Элизабет гэж байгаад хэдэн метр квадрат газар гэдэг чинь хэдэр их өргөтэй хэдэн хүнийг ажиргалтаа гэв. Яг тухайн үеийнхаа бүх хүнийг ингэ нөгөө хуваар нь хувилж болно шүү дээ тэр үед мэдээ зөвхөн. Ингээ эзэлсэн газрын метр квадратуудыг Ромын эзэнт гүрэн гэл амар том юм шиг ирдэг шүү дээ. Ромын эзэнт гүрний зүүн байцхараас баруун хязгаар хүртэл метрийг ингээ химжээд үзье. За. Тэг буутий. Одоо Монголын эзэнт гүрний зүүн хязгараас баруун хязгаар хүрэх ингээ нэг химжээтэй ингээ зүгээр нэг хацгийн зураг дээр нэг буудаад үзээрэй. Зүгээр нэг бөөрийнхөө бүйн бүглэг авчихал нөгөө хацгийн зураг авчих буудаад үзээрэй. За, фалмастер байдаг бол нөгөө орнуудын эзэлсэн гад би тийм муу гэж хэлээгүй юм яа гэж нөгөө тухайн үед хамгийн мундаг гэж янжтэй. Эзлэн газарт нэг станы алга дарам газар бол бодгоддгийг. За Монголын газрын нутгийг үнэхээр бодох юм бол фалмастер бол хүрхгүй дуусчих байх шээ.
А тэгээд тийм их газар нутгийг эзэлсэн юм. Тэгснээ тэд нар чинь эзэлсэн болныхоо ерөөсөө одоо үгдийн нөгөө хүүхдүүдийг нь алаал, юунуудыг нь одоо эмэгтэйчүүдийг нь булаан эзлээл, хамаг ид хуудах юм ийм цөлмөл ингэсэн түүх байна. Харахад асар харгалзав. Ерөөсөө нүдрүү мөнгө цутгаал тий. Тэр хүн чинь тухайн газар нутгийнхаа хүмүүсийг зовоосон учраас монголчууд шийтгэж өгсөн шүү дээ. Яг үнэндээ бол. Үнэндээ бол тухайн газар нутгаараа цаваа тамалж байгаа тухайн орныхаа хааны охинтой нь худлаа суугаад хааны налаад хаан болоод ийм муухай юм ийм учраас. Аа, татааруудыг тэгшлэн гэдэг нь зүгээр энэ хүмүүс үр удмаараа их муухай юм хийдэг гэсэн байдлаас хамжиж энэ хүмүүсийг цохол хэрэгтэй гэсэн байдлаар хатж байгаа байхгүй юу? За би ээ худлаа хэлж байгаа гэдэг. Гэхдээ нөгөө нэг солонгос эдгэр чи Монгол эзлэхээс өмнө өсвөлөндөө бариад бүр өвс өссөндөө өөрийнхөө хүүхдүүдийг барьж ичсэн гэсэн яриа байдаг шүү дээ. Одоо ачсан. Хүүхд нь эцгээ идэхүү, эцэг нь хүүхдээ идэхүү гэдэг дээр сонголт хийцгээгээр хөрхий үнэхээр өсөөд одоо аав нь одоо хит тоног амлаад ийм бүр итгэж чадахгүй би одоо ч идэхгүй би худлаа авах гэж боддог. Монголчууд ирснээс хойш хүмүүс идэх бодолтой болсон гэсэн. Тэр одоо яг энэ нь түүх шүү зүгээр би хитрүүлж байгаа шүү. Ийм юмыг харсан өөрөөр хэлбэл ямар нэгэн босод орныг бид нэр колоничлахгүйгээр булан эзлэхгүйгээр зүгээр өөр өөртөө байгаа малаараа хөгжүүлээд сайн сайхан монгол хүмүүсийн хүмүүс маань аж аргалтай амьдралыг үүсгэж чадах хэн нэгэн үндэстэн байдаг болвол тэр монгол хас өөр арга байхгүй. Тийм. Түүхээж харсан амьдралын хэв маягаар харсан бид нэр үргэлж эзлэн булаахын төлөө биш хамгаалахын төлөө байлдаж ирсэн. Сайн сайхны хамгаалагчд байхгүй юу? Магадгүй бүр дэлхийн амийг хамгаалагч гэж томоор ярьж болох юм. Яг бид ч юм дахиад байхаг магадгүй үлгэр ярьж байгаа шүү дээ. Би итгэл үнэмшлийнхаа үлгэр ярьлаа. Энд хэн нэгэн дэлхийд хэн нэгэн итгэх бол монголчууд үнэхээр итгэхээс оролгохгүй. Энийг сонсон монгол хүн болгон за би бол энд итгэж чадна гэж хэлнэ. Манай түүх түүх гоё шүү дээ. Болсон түүх бас бид нэр хэрвээ хэн нэгэн дараагийн төвшөнд те инх тайны хамгаалагч ч юм уу юм болж чадах юм бол монголчууд хамгийн дэлхий дээр олон ард иргэдэд жаргаж чадах орнд бол монгол. Би бол Европ хэдийгээр амьдарч ирсэн бас нэг хэцүү шүү дээ. Энэ ямар их цусан дээр те өнөөдөр энд Европын нэг хүн сайхан вино уугаад ингэхэд яг тэрнтэй тэр мөнгөнд энтхийн Нэмээ Африкийн нэг хэдэн хүүхдүүд өлсөж 5 хүүхдүүд өлсөж өгч байгаагаас мөнгө нь шууд орж ирж байгаа байхгүй. Шууд болон шууд усаар. Африкт одоо энэ хүүхдүүд өлсөд өгч ийн л гэдэг нь ерөөсө бодит байдал шүү дээ. Яг өнөөдөр жилдээ 40 сая хүүхд яг бодитоор зүгээр ямар ч өвчин биш өлсөд өгч ийн. Өлсгөлөнгөөс болж нөгөө иммун систем буюу дархлааны юм нь унаж ийн. Тэ. Яг бодит шүү дээ. Яцин гэхээр нөгөө Африкага эзлэх гэж байгаа хамаа хоол хүнснээс салгацсан юм чинь өмнө нь байсан африкчууд хоол хүнстэй л байсан шүү дээ. Нөгөө доор нь газрын доор нь байгаа ямиг нь ахын төлөө өлсгөлөн дээр байгаа хүмүүсийг нь өлсгөлөн төрүүлчихэрч одоо тэгээд нийтээр нь харуул би тэгж л хардаг. Бас би энэ бол мэдээж scientific юу биш шүү дээ. Өөр хөл үзэл бодлоо илэрхийллээ. Зөв зөв. Дэлхийн түүхээс жоохон хойллоо, өөрөө жоохон уран сэтгэмж гарлаа, оюунгаа харил явлаа, үлгэр ярив. Өнөөдөр ингээд бүжүүдэн мөдөгөр юм хэцүү байгаа дээр хэцүүтэй гоё. Дэлхийн түүхийн талаар үлгэр ярив лээ. Эринсээ хаан харангуй чин 30 өдөр унтчих. 11 сар сэрүүн байдаг хүн шүү дээ. Бүхэл юм манай юм чи үлгэр юм чи. Ийм гоё үлгэр яриад гоё л яа да. Ингээд үлгэрээ жаргая. За. Чам чамд асуулт юу вэ? За за. Ерөнхийдөө бол чиний ярьсан зүйлээс бас тодорхой хэмжээний ойлголт авлаа, мэдэж авлаа. Та манай сонсогч нар маань бас төвшөө подкастыг сонссон улсууд маань залуучууд маань бас сонсож бас нёгийг бодож хоёрыг тунгаах бас боломжийг олгосон болов манай тулгаагийн ярьсан яриа маань. Тэгэд энэ удаагийнхан подкастыг энд түрээд өндөрлөе. Та бүхэн тулгаагийн ярьсан энэ сэдв дээр энэ сэжүүр дээр та бүхэн одоо сэтэл аваад цаашаа бас судлаад ургуулan бодоод ерэн төсөөлөлт ч гэдэг юм уу энэ бүгдийг өргөжлүүлж бодож үзээрэй. Тинчэнэс та бүхэн бас нэг зүйлийг бодож олох байхаа гэдгийг хэлмээр байна. Тэгвэл бид хоёрын яриа бол дуусаагүй тий? Өшөө гоё ярим байх бах тий. А төшөө нэг сануулга маягт нэг төгсгөлд нэг үг хэлчих тийм ээ.
Өнөөдрийн ярьсан зөвлөд бол яг шууд ингээ үлгэр учраас нэг хоёр жилийн дотор ингээд хүн жарах чинь гэж байхгүй. Бүхэл дэлхийн хүмүүс зовж байгаа. Ерөөсөө дэлхий дээр байгаа одоо хэдэн тэрбум, 7 тэрбумын бараг би 6 тэрбум зовж байгаа л гэж хэлэх юм. Европч хүмүүс их л зовлон та эдгэрч их хийцүү. Монгол зовж, ийн Африк зовж, ийн зовлонгийн хэмжээ өөр тийм. Шууд хин нэг нь жарах чинь яахгүй. Гэтэ бүгд ажиргалтай амьдрахын төлөө зүтгэе. Итгэл үнэмшилтэй байдгийн бол болдгийм бай. Хөрхийн Европын энэ бас нэг үүсгэсэн аж аргалыг бас их дормжлох болий. Үнэхээр л аж аргалын төлөө зүтгэсэн арга нь л энэ байсан юм чинь. Одоо тэгээд одоо яахад түүх юм чинь нэгэр. Зүгээр тэрийг үгүй ядаал та нар хүмүүсийн цусан дээр яасан гэж нэг негатив байх гэдэг хэрэг байхгүй шүү дээ. Африкийг ингэж холдог учраас та нар ингээ баян байна. Минь болохгүй. Энэ бол тэр хүмүүсийн хийцнийг мундагын харь. Бас мундаг байгаа байхгүй яаж игэл ийм иймийг зохион байгуулсан, ийм нэг нийгмийг үүсгэж чадсан мундаг байна. Өөртөө бас өөрийнхөө арт ир гэдэг хөрхи тэгэл Английн хатаа өөрийнхөө англи хүмүүсэл жаргахын төлөө арга гадаал хийсэн ч юм уу мэдэхгүй шүү дээ тийм чинь. Английн ярд гэдэг жаргахын төлөө хийснийг бид нар энд ингээд шүү хэрэх байхгүй шүү дээ. Тийм болохоор аль болох позитив байгаад энд нэг ийм байх муухай байна гэж ийм асуудал ийм байна гэхгүй. За би яаж 4 жилийн дараа, яаж 6 жилийн дараа ажиллахын хэмжээг ихсэх вэ гэж тийм. Яаж мөнгөний боол болчихгүй мөнгөийг ажиргалынхаа хэрэглүүр болох вэ? Гэдгийг явъя. Хээ тийм ээ. А энэ дээр бол гаргалгаанууд бол чамдч байгаа надад ч хоёроо дээр ярьсан шүү дээ. Дэндүү гаргалгаа байна. Бүр ийм амархан байсан юм уу гэж бодогдохоор гаргалгаа дэндүү амархан байна. Нөгөө хоёлаа юуны талаар ярьна гэдээ яаж уухгүй хичээнгүү байх вэ гэдэг хичнээн амархан гэдгийг би хэлэх гээд одоо ингээд дуншаал байгаа та яг айтлах нь. Бүр ингээд магадгүй бүр 1.5 жилийн дотор ингээд хүн ажиргалтай амьдрах ийм амархан байсан юм уу гэдэг гаргалгаа нь маш их байна. Европорч байна. Энтгэгч байна, Монголч байна. Энийг хідүүлээ позитивээр ярьж хагаад бөөнөрө гаргаж ирээ. Эсвэл хүмүүсийг энэ гаргалгаагаа гаргахт нь хідүүлээ туслая л дээ. Заавал нэг хүчээр чи ажиргалтай амьдр гэж хэлэх чинь бас л бас болохгүй шүү. Хэрвээ хин нэгэн эзэн нэгэн цагт ажиргалтай амьдрмаар байлаа гэхэд тэр нөхцөлийг л бүрдүүлсэн гэж явцгаая. Тэгээ. Энэ л жинхэнэ хэрэгжилээ тийм ээ. За ингээд урьж оруулсанд баярлалаа гэв шүү. За тий 2 3 гоё үлгэр ярьж байгаа. Ааха. За тэгээ энэчээс бас зөндөө их юм сонсож авсан, ойлгож авсан байхаа гэж найдаж байна. За тэгээ төвшөөгийн подкаст энэ түрээд өндөрлж байна. Тулгаатайгаа бас дахин төвшөөгийн подкаст дээр ярих болно. Баярлалаа.